За hi vlog. Хоёр дахь өдрийн мэнд. За, бид нар өглөө босоод өчигдөр нэлээд оройтож унтсан. Бараг 3 4 Seattle-ийн цагаар 3 4 гэж унтсан. Тэр нь DC-ийн цагаар бараг 4-ийн 6-ад унтсан юм байна. Тэгээ бид нар Barbarian гэдэг кино үзээд бөөндөө тэгээд дуусгах нь дуусгаад тасрах нь тасраад тэгээд унтсан. Тэгээ сая өглөө сайхан унтаж амраад бүгдээрээ ус цасандаа ороод гарахад бэлэн болоод одоо бид нар өглөө болон өдрийн хоол идэх гээд нэг газар ороод ирсэн байна. Тэгээ энэ яадаг газар вэ гэсэн чинь сушины all you can eat тийм газар, буфе маягийн газар байна. Тэгээ бид нар ингээд сушинүүдээ захиалаад дор дороо утсаараа захиалаад сууж байна. За, тэгээ өнөөдрийн төлөвлөгөө гэвэл ямар ч юм идээ тэгээд нэг mall ороод ганц хоёр хэрэгтэй хувцас хунарны юм байвал аваад тэгээд юуруугаа Seattle-ийн downtown руу орох төлөвлөгөөтэй байна. Тийм. За, тэгээд сушиг идэхэд та нарт харуулъя. Тэгээд цааш нь үргэлжлүүлье. За, бид хэд идээд дууссан. Энэ чинь авч байна. Аймар аймар идсэн ер нь. Би бол хувьдаа бол аймар идсэн. Бүр илүү. Одоо бид манайхан бол ерөөсөө ийм хийцэн. Манайхан ийм ийм ширээнийх ерөөсөө ийм идсэн. Энэ дөрвөн нөхөр ерөөсөө ийм гэж идэж байгаа байхгүй энэ. Тийм, тэгэхээр энэ бүгд аймар. Тийм. Энэ яг гол манай өнөөдрийн гол дүр. Ялч суума гэдэг нэр. Ялч суумаа байна. Дахин хоол идэж байгаа гэсэн. Сума байна. Энэ таваг болгонд нь өөр өөр төрлийн сушинүүд байсан бүгдийг туссан байна. За, тэгээд салфетик заадах. За, тэгээ одоо бид нар эндээс гараад mall явах юм байна. Метроор явах нь автобусаар явах нь хараад тэгээд метро автобусын бас та нарт үзүүлнэ. Сайн идэж байна. Энд бид хоёр бол нэг тийм далайн төрлийн хоол иддэг. Гэхдээ бас Мөөжийнхөө ачаараас байж юмнууд идээд цадлаа бол идчихлээ шүү. Би бас яг яаж чадна гэж бодож ирсэн чинь цадлаа услаа. За, чи яг гандаа яг хэдэн таваг хоол, хэдэн таваг шөл болсноо яг үнэнээр нь хэлдэг. Мэдэхгүй мань чи одоо ингэж яг өөрөө бол юм аваагүй. Дандаа орсоод ирээд байсан. А тэгээд бас нэг мангар инээдтэй юм нь. Энэ ширээн дээр ирээд сушигээ тавиад байх юм болоо гэж бодсон чинь ихэнх ширээг энд тавиад хоёр ширээн дээр. Тэгээ манайх юм болоо гэ манай хоёр идээдсэн чинь цаашаагаа явах хэрэгтэй байсан юм байна лээ. Ерөнхийдөө ингээд нэг гоё платформын журмаар ингээд гоё явцсан байна. За, манай метронд сууц биш автобусанд сууцсан. Тэгээд бидний зорьсон mall руу болохоор юу явдаггүй метро явдаггүй юм байна. Тэгээд автобусанд сууцсан бид нар ингээд гүнд явж байна. Манай өдөр фокус таарахгүй гэсэн чинь нөгөө усанд ороогүй гэж. Усанд ороогүй. Энэ нэг зурагчин тавьж байгаа бид нар. За, бид нар явсаар mall дотор ороод ирсэн байна. Аа, тэгээд наймуулаа явж байгаад хаашаа ямар ямар дэлгүүр орох шаардлагатай байгаагаа тодорхойлоод тэгээд дэлгүүрүүдээ олцоод тийшээ явж байна. Тусдаа явах ч юм уу, салж явах ч юм уу яах ч. Аа, энэ бид хоёр явдаг гэвэл заяаг дагаж Foot Locker орж гутал харах гэж байна. Хоёр бол яг shopping бол нэг хийхгүй. DC-гээс наашаа гарахдаа хангалттай shopping хийцэн. Явж байна. За, манай хоёр ингэж зогсож байна. Чи бас Заяагийн курдыг барьсан юм. Аха. Би энд Энжин курдыг барьсан. Нэг нь бичлэг нэг нь зураг авчихсан. За, бид нар явцаад Tesla дотор ороод ирсэн байна. Тэгсэн чинь Tesla-гийн энэ нөгөө жолоочгүй. Ийм загвар юм байна. Энэ худалдаан дээр гараагүй. Концерт маягийн. Содон санагдаад орж ирчээд байж байна. Манай мууч зургийг авсаар энэ Cybertruck хаасаг явдаг гэсэн мэлээ. Одоо энэ Cybertruck-ийг test drive хийх чинь бид дөрөв сууна. Хоны минимал. Нөө энэ олон хүн сууж байгаа шүү дээ. Одоо тэр хоёр сандалтай юм байна. За, моллынхон төв хэсэгт нь Tesla-гаас гараад ирж байгаа. Tesla дээр буцаж ирээд тест драйв хийхээр болсон. Cybertruck-ыг шопингээс дууссаны дараа. За, тэгээ одоогоор ингээд моллтойгоо танилцаад тэгээ митинэд явж байна. Бүр харагдаж таарай. Бүр аваа. Мод байна. Зураг авах болох уу? Сайн жав хоёрын модон дээр зураг авах болсон. Харъя да, хайл харъя да. За, энд ингээ баахан зураг авалт. Сүлд модтой зураг авалт үйл ажиллагаанууд үргэлжилсэн. Ингээ хараад би ерөөсөө анзаараагүй, энэ дээр юм чарга марга явж байсан юм байна. Хөөрхөн. Хөөрхөн мол байна оо. Энэ ч зурагчны ажил хийж байна. Би камер руу гарч ирж чадахгүй байна. Харин тийм, би бас өөр лүү гарч ирээ. Харин тийм. Миний нүд дандаа дээшээ хараад байна. Энэ аймар хөөрхөн зайцсан нохой байна. No, I'm gonna be out. Энийг тест хийж үзэж байна. Хоёр ам биш тий? Гурав ард нэг нэг. Жаа сан айхан ч сайшин. Машин бол барьж чадна. Гэхдээ зүгээр нөгөө дилерийн машин болохоор жоохон янз бүрийн болгочихвол тэгээд цэвэр зурс гарчихвал тэгээд жоохон цаг сандралтай. А гэхдээ барьж чадна гэдгийг бол мэдээ. Тэгэхээр сонирхолтой санагдаж. За. Мэд барих чаас тест драйв хийх гэж сэтгэл. Одоо энүүгээр чинь тэгээд дрифт шүү дээ. За, одоо Cybertruck тест хийхэд суух гэж байна. Сууж байна. Гэхдээ бүүндээ Cybertruck аваа явсан сүртэй тий. Дээрээ шилэн. За, Cybertruck test drive бас хийдэг юм байна. Зайтай юм байна. За, бид нар тест drive хийгээд ийм гоё жижигхэн нуурын эрэг гэх юм уу? Ийм гоё view-тэй газар хүрээд ирлээ. Cybertruck энд байна. Тэгээ би бол яг өөрөө хувьдаа бол Cybertruck-ын fan бол биш. Cybertruck-д ер нь бол дургүй хүн. А гэхдээ дургүй байлаа гэдээ бас унаж үзэхгүй байхын арга байсангүй. Сонирхолтой юм байна. Аймар хурдан хүчээ авдаг юм байна. G-force аймар мэдрэгдлээ сая. Тэгээ ерөнхийдөө бол хөөрхөн юм байна. За, бид хоёр одоо хоёулахын суусан байж байгаа юм да. Хоёулахын суусан, одоо нэг юм туршиж үзэх гэж байна. Охидуудаа буулгачихсан. За. За, үзье. Йоо. Йоо. Аймар мэдрэгч. Чам мэдрэгч байна G-force нь. Йоо. Галзуу болгоноо явж байгаа юм шиг босч шин. Аймар. Аймар. Юу. За, би нэг үзье. Энэ хавийн гадаа үнэхээр гоё байна. Энд усан зайв, хүмүүсийн хувь усан зайв. Энд house нууд нь харагдаж байна. Гадаа өнөөдөр гоё байна. Нөгөө хоёр тийч машинаа тестлээл байж л бид хоёр энд чинь ингээл өөрөө өөрсдөө зугаацлаа. Би энийгээ зугаацуулаад би чинь дөө. Хай. За. Өчигдөр өвд тэгээд ерөнхийдөө дууссан. За, тэгээд өнөөдөр 3 дахь өдөр бид нар өнөөдөр Leavenworth руугаа явах гэж байна. Тэгээд Leavenworth руугаа явахаас өмнө Costco ороод жижиг сажиг ус, тэр нөгөө house-нд очиж уух, идэж уух snack, chips, бага зэрэг жимс уух юм эдэр авах гээд Costco орж байна. Одоо shopping хийж байна. Тэгээд өчигдрийн хувьд тэгсэн. Тэгээ бид нар автобустай амжаад арай очиод цаашаагаа Цэнгүүнгээ манай Чикагогийн дахиад нэг найзыг онгоцны буудлаар тосгож авснаар өчигдөр ерөнхийдөө өндөрсөн. Тэгээ өчигдөр нэлээд орой хүртэл бид нар PlayStation тоглож байгаад 2 гэж унтсан та. Тэгээ өглөө сайхан унтаж амарч ирээд өнөөдөр бид нар гарч өглөө сая rent car авчаад одоо бид нар Costco-гоос юмнуудаа цуглуулаад Leavenworth-ийн house руу явна. Тэгээ өнөөдөр та нарт бас Leavenworth дотор гоё юм үзүүлэх байхаа гэж би найдаж байна. Leavenworth цаг агаарын байдлыг ямар байгааг мэдэхгүй байна гэхдээ гоё байгаа байх. Yep. Одоогийн байдлаар бид нар хоёр машинтай болсон болохоор хоёр салцсан. Тус тусдаа явж байна. Нөгөө машины хэд хаана явж байгааг мэдэхгүй байна. Ямар ч бид зургаан ингээд одоо тэрэг гэнэт тэрэг авсаагүйгээс авчих. За, бид нар сүүлд Costco дээр тийм Costco дээр таарснаас хойш бид нар Costco-гоос шууд хөдлөөд сая замдаа 3 цаг явсны эцэст Leavenworth дээр хүрэлцэн ирлээ. Тийм хөөрхөн тосон байна. А яг юугаар алдартай гэвэл энэ бол маш жижигхэн German Town, одоо German Town гэх юм уу? За, тэгээ би та нарт энэ ойр орчмыг харуулъя. Айгүй гоё газар. Хөөрхөн газар байна. Мүүжийн зурагчныхаа ажлыг хийсэн хэвээр. Энэ өөр ингээ хүүхдүүд шаргаар голгож байгаа жишээ нь. Цаас бол ерөнхийдөө орцсон гэхдээ бас хайлтсан маяг юм байна. юм байна. Хөөрхөн гоё газар байна. Ойрд бас ийм их цас хараагүй гоё юм. Манай DC-д бол нэг цас ороод байдаггүй. Ийм байна. Оо, энэ бүр морьтой юу ч шүү дээ. Ямар гоё байна. Монголд бол яг морь бол зүгээр энгийн зүйл. Америкт бол ингээд зам дээр морь харна гэдэг бол маш ховор үзэгдэл. За, ингээд энэ байшингууд бол ялт аймар гоё. Яалтчгүй нэг тийм нэг би Германд очиж үзээгүй л дээ, гэхдээ яг ингээ иймэрхүү байдаг байх. Нэг аймар тийм хүйтэн бол биш. Гэхдээ яг цас орсон болохоор тийм жавартай. За, улаан хэлэх юм байна. Намайг хар. Ийм гоё газар ирсэн ингээд утсаа алдахгүй сайхан ингээд өөрийнхөө нүдээр тийм үү. Одоо энийг утастай. Тэр камертай, тэр утастай. Тэгээд энд утастай, энд бас утастай. Тийм юм уу? Тийм юм. За, чи За, ингээд дагаа явъя явъя. Яваад одоо ингээ юм үзээд явчих. За ийшээ юу вэ? Gingerbread Factory гэнэ. Би ч гэхдээ gingerbread зүгээр хөөрхөн харагдадаг болохоос иддэггүй л дээ. Gingerbread идэхгүй л дараа. Орчин морчнууд аймар хөөрхөн юм аа. Одоо тэгээд юм хөршин дээр наадаг юм бас авах хэвээр. Бол ийм их цас ордог юм билээ. Тэгээд цас орсныхаа дараа яг бороо орсны дараа хүрээд ирлээ. Шинэ жилийн vibe бол ялчгүй энд бол авч гин үү. А тэгээ сая зам дээр ирж явах замд юм том айгүй их уулархаг юм байлээ энэ Seattle. Тэгээ уулархаг болохоор аймар олон цастай уулнууд бас харагдсан, аймар гарагдсан. Тэр ингээд гэгээтэд гоё харагдах гэж нэгсэн. За ингээд ерөнхийд нь харуулвал Leavenworth гээд маш хөөрхөн жижигхэн тосгон. Энэ тэгээ яг төв хэсэг нь. Ийшээ ингээд гол үндсэн зам байгаа. тэг ингээд зам дагаад ингээд хоёр талаар ресторан, жижиг дэлгүүрүүд ингээд байлаа. Нөө би сууж байхад Би одоо үсэрч байхад бичлэг хийсэн. Ингээ яг одоо. За тийшлээ. За update гарсан. А одоо бид нар хоолнд орохгүй бол ресторантынханд бас тийш таад юм байна. Ер нь бол юмнууд аймар их таад юм байна. Guys. 10 мараа саад юм болов зүггүй юм байна. 8 гээд ерөнхийдөө ихэнх газрууд нь хаачихдаг юм байна. А гэхдээ орой ирснийх нь болохоор хамгийн гоё юм нь бол энэ гэрэл гэгээнүүд энэ бүгдийг хараад үзчих юм л да. Тэгээ бид нар ярилцаад маргааш энд дахиж ирээд яг тэр Nutcracker-ийн музей тэгээд энд онгорхой байгаа зарим дэлгүүрүүд рүү орж үзэхээр боллоо. Тэгээ шөнө оройд энэ ирсний гэрэлтэйг нь хараад өдөр ирж дотор нь орж үзэхээр шийдлээ. За тэгээд рестораныг хаахаас өмнө бид нар энд нэг герман хоолны газар ороод хоолнд оръё гэж шийдээд одоо явж байна. Alright. За, гадаа суухаар болсон. Гадаа гэхдээ сэрүүхэн мөртлөө яг энд бол мангар гоё. Галын орд мангар гоё дулаахан байна. За. Одоо захиалж байна. Меню чи сервер чи зүгээр утаснаас л бүгдийг захиалж юм дөө. Хоолуудыг харъя. Тэгээ хоолоо захиалаад оройныхоо хоолыг бид нар идэх гэж байна. Гадаа сэрүүхэн мөртлөө яг галын урдад аймар гоё дулаахан байна. Яг дотор сууж байгаагаас илүү. Бараг дотор сууж байснаас илүү гоё юм байна. За менюг нь харуулаарай. За бид нар хоол идчихээд гараад ирлээ. Айгуу гоё. Дажгүй хоолтой газар байна. Прецел, герман прецел идэж үзлээ. Гоё байна. Тэр ингээд одоо машин руугаа буцаад Airbnb house руугаа явах гэж байна. Очиж үзээгүй house. Тэгээ очиж үзээгүй house руугаа. Өнөөдрийн хувьд бол ингээд дууссан. Маргааш гэрэлтээд бүгдээрээ бүх юм онгойсон байхад дахиж хүрэлцэж ирнэ. Одоо явж амръя. За бид нар яваад нөгөө төлөвлөсөн Airbnb house дээр хүрээд ирлээ. Тэр бас айгүй хөөрхөн house байна. Нэг бол гацуур мод бид нар засцсан. Тэгээ ерөнхийдөө айгүй гоё house байна. Тэгээ сул тал нь бид нар ганцхан л хонох юм. Энэ бүр ингээд ийм жимний энэ бүр аймар гоё юм а. Би энийг гэртээ авч тавьмаар байна. Шууд. За энийг би яг гэртээ авч тавьмаар юм байна уу? Энэ аймар гоё юм байна. Тэгээ ингээд энэ шууд энэ чинээс нэг хэрэглэх юмнуудтай тэгээ энэ дээр нь шууд ямар дасгал хийхийг зааж өгдөг ийм байна. За ийшээ. Snack мэдээж уус. За энэ энд жим суугааж байна. Андаа тэндний юм. Галтайгоо нь айгүй хөөрхөн юм аа. За. За ийшээ ингээд ерөнхийдөө галзуух тэгээд dining ийшээ байсан. За энд Pac-Man байна. Ийшээ гадаа өстэй. Ийшээ шууд гадаа. Pac-Man. Ийм Airbnb авахаар ийм arcade нууд аймар их байдаг тий. Хөөх хөөх arcade нууд. За тэгээд ийшээ бидний өрөөнүүд энд нэг ийм ортой өрөө. Ийшээ хоёр жижиг ортой өрөө. Ийшээ бас нэг өрөө. 0. Энд нэг 0 дотор хүн байгаа. Энд master bedroom байсан. Хай. За. Ийм house анд ирсэн байна. Одоо бид нар юу хийх чинь гэхээр ерөнхийдөө өнөөдрийн бүх юм дууссан. Маргаашийн төлөвлөгөө гаргаад гэж бараг гарцсан даа маргааш өглөө бид нар шинэчнээс ийшт гараад энэ байранд ерөнхийдөө ганцхан өдөр хонно. Ингээ битүү тоглоомнууд. Миний мэдэхээр тоглох газар. Хөзөр. Энэ дотор хэдэн хөзөр юм бэ? 3 хөзөр. Монголын хөзөргүй л явахгүй шүү дээ. Ёстой. Сайхан бошод явсан шүү дээ. Life-ыг мэднэ. За ингээд бай. Зодолдож болж байна. Monopoly байна. TJ YouTube-ийг үзэж Speak out. хүн бол зодолдоод дууссан шүү. Тэгвэл зөндөөс дууссан. За. Тэр ерөнхийдөө гоё. А да шичүүд гэрлийн тавьдгээд дууссан.